Сайн бацхан уу лайт нис эхлэж байна. Эхний мэдээг хүргэе. Бүгд найрамд Солонгос улсын эмчнэрийн нээлттэй нийгэмлэгийн 60-аад хүний бүрэлдэхүүнтэй багийнхан нийслэлийн иргэдийг эрүүл мэндийн өслөг онцлогоонд хамрууллаа. За эмчнэр монголчуудын дундшүд болон үе мөчний өвчлөл их байгаа талаар ярьж байна. Хан улс төргийн эрүүл мэндийн нэгдэл бүгд найрамдах Солонгос улсын эмч нарын нээлттэй нийгэмлэгтэй хамтран ажиллаад 13 жил болж байгаа юм байна. Энэ хугацаанд зуны улиралд Солонгосын нээлттэй нийгэмлэгийн нарийн мэрэгжлийн эмч нар ирж, иргэдийг үзлэг онцлогонд хамруулж, шаардлагатай эм тариагаар хангадаг байна. Энэ жилийн хувьд нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамтай хамтран ажиллаж, нийслэлийн иргэдийг 4 өдөр үзлэг онцлогонд хамруулжээ. Монгол улс бол энэ Солонгосын энэ дайны үед бол манай Монголд ялангуяа энэ хаан улс дүүргийн зайсан гэж байсан. За тэнд болохоор асрамжийн газарт бол өнчин ядан охт хүүхдүүдийг бол нэлийн олноор нь асрамжийн газар байгуулж байсан. За тэрүүнтэй холбоотойгоор ер нь бол бидний ядарч зовсон Солонгосын ард түмнийг ядарч зовсон дайн үзээд юм хүнд хэцүү бэрх байсан үед бол бид нар тусалчээс учраас өнөөдөр бид нар Монголынхаа ард түмэнд туслан гэсэн утгаараа бол халуун гараа бол харамгүй бид нарт бол манай ард түмэнд бол үргэдэг юм аа. Монголчуудад сайхан сэтгэлээр үйлчилж байгаа эмч нарт хаан улс дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн талархаж байгаа илэрхийлж байлаа. Бас Солонгос эмч нар нэгэн цагт солонгосчуудад хайраар хандаж тусалж байсан монголчуудад бид туслах ёстой гэж ярьж ирсэн юм а. Манай байгууллага 14 жилийн өмнө энэ ажлыг Монголд эхлүүлж байсан. Харин 14 жилийн өмнөхийг өнөө үеигтэй харьцуулбал монголчуудын ахуй амьдрал маш их өөрчлөгдөж байгаа нь бидний нүдэнд илхэн мэдрэгдэж байна. Энэ хугацааны ажлын үр дүнгээ Улаанбаатар хот хангалттай гэж үзвэл эмнэлгийн тусламж авч чадахгүй байгаа хөдөө орон нутагт үйл ажиллагаагаа өргөжүүлнэ гэж бодож байна. Бүгд найрамд Солонгос улсын нээлттэй нийгэмлэгийн эмч нар манайхаас гадна Гайти, Энэтхэг, Филиппин, Замун, Хойд Африк, Афганистан зэрэг улсуудад тусалдаг гэсэн. Бас Хинти, Хөвсгөл, Архангай, Дундгов зэрэг хэд хэдэн аймагуудад очиж иргэдийг үнгүй үзлэг онцлогонд хамруулж эмнэлгийн тусламж дэмжлэг үзүүлсэн байна. Нийгмийн янз янзын шалтгаанаас болоод арх тамхинд орж орон гэргүй болсон хүмүүс цөөнгөө байгаа. За эдгээр хүмүүст хурц үйлчилдэг христэтгэлт олон байгууллагууд байдаг. За Битэл Монгол олон улсын байгууллагын тухайд эрчүүд рүү хандан үйл ажиллагаа явуулж байсан бол энэ удаад эмгтээчүүд рүү хурц үйлчлэх болсон байна. Битэл Монгол олон улсын байгууллага 2008 оноос эхлэн арх тамхитны асуудалтай эрчүүдэд зориулсан вакуумжуулсан орчинд сургалт явуулж ахуйн хичээл заадаг болсон. Харин өнгөрсөн 5 сараас эхлэн айл гэрийн эзэгтэй болсон эмэгтэйчүүдэд хандах болсон байна. Амьдралын олон асуудлаас болоод удаан хугацаагаар арх ууж сүулдэ донтож орон гэргүй болсон эмэгтэйчүүд цөөнгүү байгаа. Вакуумжуулсан сургалтандаа архнаас гарч амьдралаа өөрчлөхийг хүссэн бүсгүйчүүдийг хамруулж байгаа маа. Одоогийн байдлаар тус төвд 10-аад эмэгтэй гар урлал сурч ертөнцийн эзний өгнөөс суралцж байгаа гэж яссан. Хамгийн гол зорилго нь одоо энэ эмгтээчүүд, эрэгтэйчүүд маань нийгэм тулгараад байгаа архны асуудал те энэ тамхины бүхэл мөн ухаа зуршлаасаа салаад буцаад бас эднийг нийгэмшүүлэх а нөгөө талаар бас маш олон энэ хүмүүсийг бас эзэнт итгэж бас те амьдралаа өөрчлөгдөж бас ирээдүгэ сайн сайхнаар хараасай гэсэн үгнээс манай байгууллагын гол зорилго үйл ажиллагаа бол явагдаж байгаа. Ер нь бол дүүргээс байгаа бас нөгөө талаар бас хөдөө орон нутгаас бас хамрагдж байгаа эмгтээчүүд бас байна. Хөдөөнөөс орж ирээд хотод бас ажиллахгүй ч юм уу те эсвэл тэрнээсээ болоод бас архны асуудалтай болох ч юм уу те яа гэхээр ажиллахгүй учраас тэгээд маш олон жил бас гадуур явсан эмгтээчүүд байна. Зарим нь бас 3-4 жил бас орчны жижүүр хийгээд бас орчны жижүүр ихээр бас хэцүү учраас архинд орох ч юм уу тиймэрхүү асуудалтай эмгтээчүүд бас байна. Эмгтээчүүдийн архин донтох асуудал дэлхийн аль ч улс оронд байсаар байгаа. Харин Битэл олон улсын байгууллагын тухайд дэлхийн 20 гаруй оронд тус үйлчлэлээ хийж ертөнцийн эзний сайн мэдээг түгээдэг байна. За одоо Битэл Монгол байгууллагад Энэтхэгийн ижил үйлчлэлтэй байгуулгаас нэг багш ирсэн байна. Би Энэтхэгээс ирсэн. Ердөө өнгөрсөн 7 хоногт л ирээд байж байна. Энд 21 хоно. Эрхийн өмнө би Энэтхэгт мөн л Битэл байгууллагын эмгтээчүүдийн байранд ажиллаж байсан юм а. Тус байрны эмгтээчүүдийн гадуур татуурх ажилд тусалж, хандив цуглуулах ажиллагаанд тус нэмрээ оруулдаг байсан. Тус төвд байгаа эмгтээчүүд вакуум орчинд 1 жил 6 сарын сургалтанд суух юм а. 7 хоног болгон ар гэрийнхэнтэйгээ уулзаж нийгмийн халамж үйлчилгээнд тухай бүрт нь хамрагдаж чаддаг гэж хэлж байсан. За хуучин муу зуршил уруу таталгаа хаях шийдвэр гаргасан эмгтээчүүдийн үг яриа хүнд итгэх, бусдад туслах сэтгэлтэй болсныг багш нар нь онцолж байсан. За мөн эдгээр бүсгүйчүүд хийсэн гар урлалын зүйлсээ гадаад юм бусад орнолоо явуулж сайн мэдээнд ашиглахад зориулдаг байна. Тэд ертөнцийн эзэнд боломжгүй зүйл гэж байдаггүй ямар ч муу зуршилтай хүнийг өөрчлөх хүч нь ертөнцийн эзэнд байдаг гэж онцлон хэлж байсан.
Баянзүрх дүүргийн 12 дугаар хороонд үйл ажиллагаа явуулдаг Оссис буюу Баянбүр цогцлбарынхан гэр хорооллолд өнгөлөг цэвэрхэн тохилог амьдрах боломж байгааг өөрсдөө хийж байгаа үйл ажиллагаагаараа дамжуулан үлгэрлэн харуулж байна. Монголчууд бид Монголд амьдрах хэцүү байна гэж ярьдаг. Тэр дундаа гэр хороололд тоглог цэвэрхэн амьдрах боломжгүй мэт ойлгодог. Харин таны харж байгаа Оссис буюу Баянбүр цогцлбар хотын төвөөс зайдууч чулуун овоотод байрладаг. Тоглог цэвэрхэн гадны олон жуулчдыг хүлээн авахаас гадна манад байгаа гадаадын элчин сайдууд ирж үйлчлүүлдэг гэсэн. Оссис буюу Баянбүр гэж нэрлэгдэж байгаа энэхүү цогцлбарыг Герман Австрийн гэр бүл ажилуулдаг юм байна. Монголд амьдраад 12 жил болж байгаа энэ гэр бүлийнхэн Энэ байгууллагад 10 гаруй монголчуудыг ажилуулдаг гэсэн. Хажуудаа халуун ус, хувц сугаалга үсчин ажилуулдаг, мөн өндөр настан хүүхдүүдэд хөнгөлөлттэй өвнөр үйлчилдэг гэж байна. Тэд аливаа зүйлийг зүрх сэтгэлээсээ хичээнгүй хийж чадвал хаанч сайхан амьдрах боломжтой гэж бидэнтэй хуваалцаж байна. Энэ бидний цэцэлэг тэгээд бас энэ гэр хорлол юм боломж байгаа. Янз бүр юм хийж болно. Айгу гоё мод жоохон тараа тэгээд шууд угаалагны ус дэше тава тэгээд шууд та нар айгу гоё мод бүгдийн газар тарьж болно. Цүлэг жоохон шороо бэлдээ тэгээд дээр нь цүлэг тарна цэцэг тарна. Дотор нь гадн талд хамаагүй. Чохон өнг хэрэгтэй, чохон гой ногоо хэрэгтэй. Тэгээд та нар цүрс сэргэлээ юм хийгээд тэгээд бүгд нь Монгол айгүй хөрхөн болно. Цагийг үнэлж бүтээлчээр сэтгэж ажиллаж чаддаг энэ гэр бүлийнхэн хүн зүгээр залхуурт суух биш, харин хэдий чинээ ажиллаж хөдөлмөрч чадна. Тэр хэмжээгээр хөлс мөнгө олж сайхан амьдрна гэж ярьж байла. Тийм ч учраас та бид эх орондоо сайхан амьдрах боломж байна. Happy Friends сургалтын төвийнхэн ашигаас илүү амьдралын боломжгүй сурч мэдэх хүсэлтэй хүүхэд залуучуудад англи хэл сурах боломж өгдөг байна. За үүний тулд сурах гэж байгаа хилээ сонгоод хичээгдэл хангалттай гэж хэлж байсан юм.